ажиллагаанд Монгол улсын ерөнхий сайд ухмаагийн хүрэлцэг хүрэлцэн ирээд байна. Төслийг хэрэгжүүлэх энэ хүрэлцэн ирсэн нийт хүмүүст энэ сайхан өдрийн баярын мэнд хүргье. 我和他混在所中的阁下，尊敬的。 та толгойгоор хариуцна гэж даалгасан. Тэгээ энэ хүрээнд За шат тавихаас дараах нэр бүхий хүндэттэй зочид оролцож байна. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэн Өд найрамд диктатор улсаас Монгол улсад цугаа онц бөгөөд бүрэг хэрэгдэгчин сайд ноён Ши Хаймин. За Монгол улсын барилга хот байгуулалтын сайд Бадил хаан, China TCG Civil Engineering Group-ийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Жан Хочуан. За Монгол улсын гадаад харилцааны сайд Дамтны цогтбаатар, Монгол улсын их хурлын гишүүн Ундрама, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхан нарын зочид шав тавилцлаа. Тэгээ манай ард хүмүүс бүгдээр их олон жил ярьлаа шүү дээ, тийм ээ. 2001 оноос хойш бид нэг төв зөвөрлөх байгууламжийн асуудал яриад л нэг шинжлэх юмсан, шинээр барих юмсан, засвар үйлчлэгээ хийх юмсан гэл одоо хүн болгоны л одоо асуудал болсон ажил маань өнөөдөр ингэ шийдэгдэж байгаад би бас баяртай байна. Төв зөвөрлөх байгууламж нь бол олон улсын стандартын шаардлага хангасан ийм сайхан төв зөвөрлөх байгууламж байгуулагдана. Улаанбаатар хотын 1.5 сая хүн амын одоо ахуйн амьдралтай шууд холбоотой. Дээр нь энэ үйлдвэртэй бас зэрэгцээд саарл усны үйлдвэр бас байгуулагдана, тийм ээ. Энэ хоёулаа хосолж ажиллана. Цэглэгээ станцуудыг усаар хангана. Ахуйн хэрэгцээний одоо саарл усыг Монгол улс түүхэндээ анх удаа ахуйн амьдралдаа ашигладаг болно. Цаашдаа одоо Улаанбаатар хотын дэд бүтцийн хөгжилд энэ цэвэрлэх байгууламж асар том үүрэг гүйцэтгэнэ. Тэгээ би 2017 онд ерхий сайд болчоод энэ чинь одоо албан ёсоор ирж холбогд галбаны хүмүүстэй ирж үүрэг даалгавар өгч энэ ажлыг маш яралтай шуурхай шийдвэрлэх чиглэлээр үүрэг өгч хөрөнгө санхүүгийнхний асуудлыг одоо хөөцөлж эхэлсэн. Тэгээ өнөөдөр техник эдийн засгийн үндэслэл бүх юмуд нь хийгдээд хөрөнгө санхүүгийнхний их усруу шийдэгдээд ингээд барилгын ажил одоо албан ёсоор эхэлж байгаад үнэхээр их баяртай байна. Манай Улаанбаатар хотын нийт ард иргэдүүд бас баяртай байгаа гэж бодож байна. Тэгээ одоо бид нар бас тодорхой хэмжээний цаг хугацаа байна. Одоо дандаа бүтээн байгуулалтын ажлуудын цаг хугацаанууд үлдэж штэ, тийм ээ. Ямар ч хэлсэн одоо сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэхээр хийсэн гол бүтээн байгуулалтын маань ажлууд ингээд ажил хэрэг болоод эхэлчлээ. Одоо хамгийн гол нь хурдан шуурхаал хийж гүйцэтгэх хэрэгтэй байна. Цэвэрлэгч байгууламж гэдэг бол хотын хамгийн чухал дэд бүтц. Хотын хөгжлийн томоохон одоо үндэс суурь болсон дэд бүтцүүдийн нэг бол яа харахгүй энэ цэвэрлэх байгууламж. Агаар орчны бохирдлоос эхлээд ундны усны аюулгүй байдал, орчны аюулгүй байдал өнөөдөр туул гол руу одоо 200 гаруй үйлдвэр химийн боцтой юм усаа цутгдаг барьдаг ийм асуудлууд байдаг учраас энэ байхгүй болсноор шинэ цэвэрлэх үйлдвэр ашиглалтанд орсноор ямар нэгэн байдлаар ундны усанд үүсэх эрсдэл багасж байгаа. Дээрээс нь дахиад 60 жилийн хугацаанд бид энэ өдөрт 250 мянган метр куб ийм усыг цэвэршүүлэх, саарл усыг гаргах, тэгээд шинэ технологи нь өөрөө энэ цахилгаан гаргана гэдэг, эрчим хүчийг гаргана гэдэг бол бас чухал асуудал. За тэгээд мэдээж энэ гэр оролын дахин төлөвлөлтч буй орон сууцны шинэ барилга бодлогож бүгд энэ одоо шинээр энэ шугам сүлжээний энэ цэвэрлэх байгууламжуугаа холбогдох ёстой. Тэр хүрээнд бас өргөжлөж интгэл нь хийгдээд
цаг хугацаатайгаа төслүүднүүдтэйгээ уялдаад хийгдэж яваад шинжилтүүд нь ингээд давхар явна гэж бодож. Сервис төв буюу бид даасан дэд бүтцийн төвүүдийг нийслэлийн дүүргүүдийн хороо гэр ороолууд дотор барьж байгаа эхний ээлж нь ашиглалтанд ороод явж байгаа. За цаашаа ингээд үргэлжлээд олон одоо дэд бүтц бие даасан дэд бүтцтэй энэ төвүүд ашиглалтанд орно. Тэгснээр иргэд заавал газраа зарж хойлж эсвэл одоо байр орон сууц нийтийн орон сууц гэхгүйгээр төвийн дэд бүтцээс ялгаагүй юм дэд бүтцийн их усүр дээр өөрсдийнхөө одоо орон сууцыг барих байгаа одоо орон сууцаа сайжруулах замаар хамгийн одоо орчин үеийн тийм одоо хотхнуудыг бий болгохын боломжийг бүрдэж байгаа. Тэгээ эхний энэ ажил бас их үр дүнтэй хэрэгжиж байгаа учраас цааш нь бид төлөвлөгөөнийхөө дагуу дэд төвүүдийг бариад ашиглалтанд оруулаад явна. Ингэснээр бол гэр орны нөгөө дахин төлөвлөлтийн ажил эрчимжин түүний хажуугаар бас орон сууцны хотхон хорооллуудаа төслүүдийг зэрэг эхлүүлээд явахаар гэж төлөвлөж байгаа.